rimane migliore, cioè.그런 거랑 다른 뭐지 아저씨 뭐라서요? 어르신댁 없어 없어 그냥 네 없어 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 비요? 네. 와, 미친 하나도 안 붙였어. 이거 없어서 쩔었다. Ну,
Заастаа үнэхээр сюрприз байж чадлаа. Манай хүүхд өнөөдөр юу яасан? Надад юм үзүүлээ, та нэг юм үзээтгээ гэгээд наа өсмөсгөө айтайхан наа нүүр амхамаа янзлаа тэгээд өсмөсгөө яачаад танд нэг юм үзүүлээ гэдгийгээд хэлсэн. Юу юм гэсэн чинь очоод хар гэж. Тэгээ очоод ирээд хараад харж байгаа нь энэ. Тэгсэн чинь хамгийн гол нь хоолны миний дээр урилга аягүй сониг. Тэрийг хараад ерөнхийдөө ойлгочтолтой. За яг л манай нөхдүүд юу яасан байна даа гэж. Нэг юм зохиочтой нэг гэж бодлоо шттээ. Өнсийг тайлан эрдмийн үүдийг нээж өгч та. Оюун гэлэн алтай замыг зааж өгч та. Оройд эхлэм ардын багш тани. Чингэсэн баатар сүрийг батя. Оройд эхлэм ардын багш тани. Чингэсэн баатар сүрийг батя. Үнэнийг айлган мөчхэн гохнээж өгч та. Үзлийг сүрлэн мөчхэн гохнээж өгч та. Үнэхээр хайрлан ардын багш тани. Үүр гайхуулан сайхан адрийг мафия. Үнэхээр хайрлан ардын багш тани. Үүр гайхуулан сайхан адрийг мафия. Дэвшлиг ойлох хүчнийг ээлж ажилчаа. Дэлхийг нээлэх
бадраасан мөрдөстачиг махтия. Дэвшлэр дүүсэн ордын багштайны. Дэш бадраасан их ачиг махтия. Хайтай шүү. Хайтай Чат энэ тас үгүй байна. За ямар нэрлэхгүй хогоо үгүй. За ингээ 20 жилийн уулзалтны урдчлагын уулзалт. Би халаалтай уулзалтдаг сайхан болчихно аа тий. Олон жил уулзах хүмүүс байна. Багштайгаа бас чинь 15-аас 16-аас хойш уулзах байх тий. Сүүлд бас уулзах байна. Тэгээ багшаагаа сайхан байд. Хангинд 20 жилийн уулзалтанд бүгдээр уулзацгаая. 20 жилээ сайхан тэмдэглэцгээе. Тэгээд бүгдээрээ сайн сайхан ирүүлэх хин төлөө. За. Багштайхтай шүү. зорилгоорн ажгаа нас багштайга удаа уулзаж сүрприз барь зөригээд уулзлаа. Тэгээ нүүдс тэнд хөвчлөлтэй сайхан болцооч юм. За ингээд зуны тэргуун сарын шиний 2-ны бэлэг сайн өдөр ангийн багш болох Буяндлгэр багшигаа ингээд ойн 20 жилийн ойн уулзалтанда ирээрэй гэсэн урилгыг ингээд ангийнхаа тагаа нийлээд гинтийн байдлаар өгч байгаа до маш их баяртай байна. Анхныхын төгсөлт. Тий. Тэгээ манай багш нь биднээс доошо нэг л анги төгсгсөн юм. Бид нар бол нэг отгоо анги гэж ярих уу? Ууган анги. Ууган анги гэж ярих уу? Тий. Тэгээд уулзсандаа их баяртай байна уу? Бүгдээрээ л өөрөө ажил амьдрал гээд уулзаа уулзтаг уулзмаа. Тэгээд өнөөдөр багштайгаа ангийнхантайгаа уулзаад сайхан байна. Тэгээд өнөөдөр бид хэд багшигаа одоо 20 жилийн үйл ажиллагаанд урахаар буудаад өнөөдөр зурсан байна. Сайн байна уу? Багштай болоо ангийнхандаа 20 жилийн баярын мэндийг хүргье. Цаг хугацаа хурдан юм байна. Нэг мэдсэн 20 жил өнгөрсөн байна. За тэгээ ангийнхандаа багштай бүгдэнд нь айн баярын мэнд хүргье. 20 жилийн дараа ингээ багштайгаа уулзсан багш маань яг хэвээрээ айгүй гоёор байна. Манай багш угаасаа айгүй нэг бүтрийг байхад багын л юм гоё намлагтай тийм яг ингээ зөв дандаа юм их цацаж хэлдэг багштай баярлалаа. За сургалтыг тийм. Уурч энэ бүр нойрч хурсангүй ангийнхантайгаа уулзсан багштайгаа уулзсан гэдэг сайхан байлаа. Тэгээд уулзсандаа маш их баяртай. Багштай гинтийн сүрприз байхад бид нараас хичээлээ. 20 жилээрээ одоо ингээд сургуулаа төгснөөс хойш уулзаагүй өдөө олон хүмүүсийг уулзсан нь үнэхээр сайхан байна. За ангийнхантаа энэ өдрийн мэндийг хүргэе. За өдөр болохоор ингээд ангийнхаа хамт олондоо баг 20 жил уулзаагүй байна. За сүүд овж ирсэн гэсэн одоо өнөөдөр ингэж дахин уулзсан да үнэхээр баяртай байна. За тэгин ангийн багш олон гоёнтэр очтой амьдрал нь ирүүлээ. Аз жаргал сайн сайхан хүсье. Тэгээ бүгд гоё өөрчлөгдөөгүй залуу бас ингэж төсцөрөө бол хээрээ байна бүгд. Ингээд гомдоож ирсэн багтаа. Би ч одоо багштай одоо уучлаарай гэж одоо сүүлд нь хэлээ да одоо үсмүсээ их олон өнгөөр бодож багшаагаа их зовоос хүм байгаа юм да. Тийш үү энэ шинээр. Сүүлдэрэг манаа нэг бацингэл орж ирээд намайг үсгээд тэгээ манаа ингийнхэн дээр зүгээр нэг үсээ бат ингээд олон өнгө болгоод тийш үү. Тэгвэл хам зургууда манаа ингийн ганц корео банд байл ш. Тэгээд багшаагаа өөлөөш хийлээ. Тэгээд би дараа нь үсээ өөр өнгө барь хар болгоогүй л хэрэгтэй бороо. Тийм дурсамжтай тийм тийм багштай уучлаарай тэр үед ингээд жоохон багшаагаа жоохон тийсэн бол багштай бол ер нь их баярж өгд юм уу. Тэгээ ангийн хүүхдүүдийг одоо ангийн байд руу бид ингээд салхиутаар бүгд ингээд самрын өмнө зогсож байна. Тэнгууд надад бол итгээд намайг бол арга хэмжээ авдгүй тэгээд бусдын маань арга хэмжээ аваад зааг зоол бол байдгүй. Тэгээ хайртай шүү багшаа. Багш тэгээ яг нэг хичээл дээр ингээд
босоод ингээ бүгд ингээ нэг зэрэг ярилж ирсэн санаж нү тэрийг. Тэсэн даалгаруудаа ингээ босоод яраарэ гэ. Тэгээ даалгаруудаа босоо ярьсан. Багш ингээ хажууд зогсоод ингээ нэг нэгээр ингээ чагнаа чагнаа явж ирсэн багш байна. Яг чагж ирсэн тэр энэ нэг гэрийн даалгавар хийгээгүй зур зарим нэг амаа өдөгч ирсэн амар хурдан олонготой. Яг бүх хүмүүсийн тий ингээ олоо олоо тавьчихсан байхгүй. Тэрнээр дараа бүр ёо багш яг хин ачил хийдгүү хийн хичээл хийдгүүвэ гэдэг юм бол бүгдийн юм шүү дээ. Би ангийн багштай ягаад ч айгүй талархаж явах юм аа. Одоо бус багш нар бол нөгөө нэг одоо ингээ хүүхдүүдийн хаан багш нарыг харахад ч гэсэн айгүй их ингээл нөгөө хүүхдүүдийн хоронд нь ялгаж харцдаг ч юм уу тий. Манай ангийн багш бол ерөөсөө тийм байгаагүй. Бүх хүүхдтэй яг ижилхэн шаарцдаг. Зөөлөн. Тий, айгүй өөрөө тэгээд уг хүн нь өөрөө айгүй тийм зөөлөн айгүй гоё юм байж. Одоо ингээ бодсоохот айгүй тийм боловсралтай. Нам туслаад. Нам туслаад тий. Тэгээ энэ хүртэл явхад маань багш бас багш маань биднэрт бас аюул хөнөлөөсөн. Биднийг одоо ийм хүмүүжил сайтай, зөв хүмүүжилтэй ийм сайн сайхан явж байгаа бүх юм ингээ багштай баярлаж байна. Сайнштай одоо 20 30 40 гээд явна да. Тийм. Эмээ өвөө олчоод манай ангийн хүүгүү, манай ангийн охин гээд ингээл одоо олон жил хамт байхаа. Тэгээ багштай ирүүлээ сайн сайхан хүмүүсээ ирүүл. Аж жаргал хүсье. Тий, аж жаргал хүсье. Ирүүл байгаа. Олон жил 30 40 жил ихтэй 50 жил ихтэй. Хамтлаа тэмдэглээрээ. Тийм багштай. Багштай. Хайртай шүү. Баярлалаа. Хайртай шүү гүшаа. Манай багш бол хэр анохон гоё юм байна уу? Сайхан гоёроо юм тий. Баярлалаа гоёроо. Бидний төгсгөл л багш маань юм байсан. Яг л тийм байл. Тэгээ багштай маш баярлж явдаг шүү. Та минь одоо ингээд ээж аваад нь болохгүй бидний ингээд ажил амьдралын одоо ингээд гараанд минь ингээд маш их бэлдэж өгсөн. Тэгээд тандаа маш их баярлж үргэлж таньдаараа бахархаж явдаг шүү. Багштай хайртай шүү. Гарын минь ганцхан тий хүлээмийн дөрөөнд өргөж өгсөн танд насанд туслаад талархаж явах болно гэж бас бодсож байгаа. Тандаа маш их талархаж явдаг шүү. Баярлалаа. Ингээд багштай ирүүлгийг хаад шалгаад бодлоо насны төсөө өрөө. Мөн бас ангийнхан хамт олондоо бүгдний ирүүлгийг хаад шалгаад сайн сайхныг аюулш хамт ол байгаас нь та бүхэндээ төсөө өрөөж байна. За баярлалаа. За багштай ингээд урт удаан залж ирүүл сайхан урт удаан наслаарай гэж өрөөё. Ангийн та нартай хайртай шүү багшаа. Хайртай шүү. За ангийнхандаа бүгдээрэнд нь хайртай шүү. Багштай хайртай шүү. За би бол ер нь бол багш нь Улаанбаатар хотод төрсэн. Тэгэхдээ би хөдөө Архангай чулуудад өссөн хүн байгаа юм. Чулуудад би өсөө тэнд би сургууль сураад 7-р ангиа төгсчөөд хот орж ирсэн. За тэгэл Улаанбаатарт орж ирээд би 33-р сургуулийн 8-9-р ангиас сураад төгссөн. Яг нь сургууль байхдаа сурлах сайтай сайн хүүхэд байлаа. 7-р анги 6-р ангиа төгсчөөд олон улсын архитект сурсанд хүртэл явж ялаа багш нь. За тэгээд Орос хэлний багшийн дээд сургуульд орж 5 жил суралцаад төгссөн байгаа. Төгсөөд би чулууд Архангайн чулуудтаа очиод тэнд би 3 жил ажилласан. Бас нэг анги дааж байсан. 5-ын Б гэдэг анги дааж байсан. За тэгээд дараагаар нь 89 онд Улаанбаатартаа орж ирээд би 51-р сургуульд ажилласан. За тэнд бас нэг анги дааж хэлсэн. За ингээд энэ тэнд би анги даасан ч гэсэн би ерөөсө төгсгөж байгаагүй. Миний хамгийн анхны төгсөлт бол та нарын манай энэ 35-ийн RMB-гийнх юм байгаамаа. За ингээд шавнартаа маш их хайртай, та нартаа маш их баярлж байна. Үнэхээр их сюрприз байлаа та нар өнөөдөр надад. Одоо бид нар яг манай хүүхдүүдийн төгсөөд 20 жил болсон юм байна. 2003 оны төгсөлт. За ингээ энэ сайхан 2003 онд бүгдээрээ ангиараа оролцоорой миний хүүхдүүд. Энийг л багш нь танараас гоё бүгдээрээ сайхан хэвээрээ яг багийнхаа төрхөөр байцгааж юм. За ингээ та бүхэндээ бүгдээрэнд нь амжилт сайн сайхан хүний хүсье. Бүгдээрээ эрүүл инх байж ад чаргалаар дүүр ажил үйлсэн өөдрөг амжилттай сайн сайн хүн явцгаах болтугай. Та нартай энийг л багш хүсье да.
бас баярын өдөр бид мэд ангийнхан шинэ мэдих найзуу онцгийн хандсан ангийн өгтөө Субтитры создавал DimaTorzok.